Дөрөн их найд төвөргөөр хэмжигддэг дотоодын нэгдэлтгүнтэй говийн бүсийн аймагуудад байгалийн баялагын арван нүц бий. 207 мянган хүн амтай говийн бүсийн аймагуудад манай улсын суурилгдсан зам дид бүтцийн нөөц боломж их байгааг салбарынхан онцолж байна. Ирэх жилүүдэд говийн бүсийн аймагуудыг бүсчлэн хөгжүүлэхэд усны нөөцийг нэмэгдүүлэх анхдагч хэрэгцээ байгаагаас гадна нар салхины эрчим хүчний их усврыг нэмэгдүүлэх шаардлагатай байна. За ингэснээр боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэх мал аж ахуй газар тариалан цаашлаад аялал жуулчлалын салбарыг бүсч хөгжүүлэх боломж бий болохыг эдийн засгийн форумын оролцогчид онцолж байна. Өмнө говь, Дорно говь, Дунд говь, Говьсүмбэр зэрэг говийн бүсийн аймагуудад манай улсын автозамын 3362 км зам, төмөр замын 1160 км зам байгаагаас гадна за улсын хэмжээнд 6 байгаа нисхонгосны буудал байдаг гэд за суурилгдсан дид бүтцийн нөөц их. Энэ чухалаараа манай улсын экспортын ачаа тээврийн 90%, импортын ачаа тээврийн 50% нь говийн бүсээр хийгдэж байна. За ирэх жилүүдэд хийгдэх төмөр замын бүтээн байгуулалтын 70% нь говийн бүсэд хийгдхийг зам тээврийн явнаас хэлж байгаамаа. Зам дид бүтцийн боломж нөөц ихч говийн бүсийн аймагуудыг бүсчлээ өгжүүлэхэд усны асуудал нэн чухал гэдгийг хэлж байна. Хэрлэн голоос говийн бүс рүү ус татах хэрлэн говь төслийн тээзүүг оюутлахой компани хийж байгаа хэдий ч энэ төслийг яаралтай дуусгах нь бүсийн хөгжил чухлыг онцолж байгаамаа. Говийн бүсийн энэ одоо уулуурхай баяжуулах болон боловсруулах үйлдвэрүүд маань энэ гүний усыг хэрэглээд байна шүү дээ. Энэ гүний усыг бол дэлхийн нэгтэр яваад хэрэглэх юм болцсон байхгүй. Тэгэхээр бид нар энэ яаралтай л энэ хэрлэн гол төслийг одоо хэрэгжүүлж ийж одоо усаал одоо говийг одоо устай болох асуудал гэж. Хоёрдогт одоо юу гэдгийг манай энэ дөрвөн аймгийн засаг дарга нар удирдлагууд бас биемтгээ бас нэлээд нарийн одоо юмүүдийг бас ярьж байна. Ялангуяа говийн бүсийг одоо холбосон одоо автосамуудыг хатуучльтай автосам төмөр замын асуудлыг бодвол яаралтай бол тавих хэрэгтэй гэж бодож байна. Одоо бол цогцсигээс ханг мандлын боом төртол одоо хатуучльтай зам баригдсан байж байгаа. За ханг мандлаас зүүн баян хүртэл одоо төмөр зам баригдсан. Зүүн баянгаас таван толгоогоос одоо гашин сухат гэдэг ингээд төмөр замын дэд хүчүүд нэлээд холбогдсон байж байгаа шүү. Тэгэхээр энэ хатуучльтай замуудаа ингээд аймагуудаа холбие. За ингэснээр аюулчлалыг хөгжүүлэх боломж бүртгийг хэлж байна. Говийн бүсэд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд уснаас гадна нар салхины эрчим хүчний их усврыг нэмэгдүүлэх шаардлага мөн ба. За бүсчилсэн хөгжлийн хүрээнд Өмнө говь, Дорно говь аймгийг уулуурхай боловсруулах, баяжуулах үйлдвэрүүдээр хөгжүүлэх боломж байгаа бол Дунд говь аймгийг хөнгөн үйлдвэр хөдөө аж ахуйг хөгжүүлэх замаар эко бүс болгох, за Говьсүмбэр аймгийг логистикийн дэд бүтцийн төв болгон хөгжүүлэх боломжтой гэлээ. Говьсүмбэр аймаг өөрөө хөрн үрсний орд төр тулгуурласан байдаг аймаг. Тэгэхээр хөрн үрснээс одоо сүүлийн үед дэлхийн нийтээрээ маш олон химийн төрлийн бүтээгдэхүүн авч шít. Тийм учраас одоо химийн олон үйлдвэрүүдийг бий болох бүрэн бололцоотой гэж нэгт үзэж байгаа. Хоёрт газар зүүн байрлалын хувьд Говьсүмбэр аймаг өөрөө яг төвсөг. Одоо Говьсүмбэр аймагаас Дунд говь аймаг 10 хэрин чиглэл цосмол зам тавьж. За мөн одоо Говьсүмбэр аймагаас Хинтийн чиглэл цосмол зам тавьж байна. За ингээд эхлэх юм бол яг энэ төвсөгт одоо Говьсүмбэрг бол маш том худалдаа үйлчилгээний төв болж одоо хөгжих хэвээр. Тийм учраас худалдаа үйлчилгээний төв болж хөгжих тулд одоо маш олон одоо төрлийн материал одоо жишээ нь хэл барилгын материалын төв худалдаа гарах. За тэгээд татваргүй барааны ч гэдэг юм уу чөлөө төсч гэдэг юм уу те. Энэ бүгд одоо ингээд хөгжих юм бол манай ард иргэдэд хамгийн ойр одоо бүртэмжтэй болох нөхцөл нь бас бүрдэж байгаа. Хэдийгээр одоо бомбт бусад одоо гадаад улс орнуудтай хилдэггүй ч гэсэн бид нар бол гол зангилан дээрний суудаг юм аймаг. Тэгээд бид нар бол хамгийн гол нь энэ хоёр одоо бүс нутагт бий болж байгаа тэр одоо бүтээгдэхүүн за цаашлаад одоо Монгол улсын хөгжлөрөө чиглэгдэх энэ одоо бараа таваар гэдэг юм уу тийм гол зүйлүүдийг бол иш тийш нь хуваарлахад одоо тээвэр логистикийн хэмжээнд гол үр гүйцэтгэнэ гэж өөрсдөө үздэг. Цаашлаад манай аймаг бас одоо барилгын материалын үйлдвэрлэлийн чиглэлээр бол нэлээд одоо судлагдсан нөөцүүдтэй жишээ нь одоо энэ цементний гол дэд болох шоонч болоо гөлтгөн. За тэрний бол Монгол улсын хэмжээний 30-40% нь бол манай аймаг жишээ нь авуулж идэг. За бүсчилсэн хөгжлийг хэрэгжүүлэхэд төр хувийн хвшлийн түншлэлийг хөгжүүлэх, хөрөнгө оруулалт татах шаардлагатайгаас гадна за иргэцэн шинжилэр чухал гэдгийг форумд оролцогчид хэлж байна. За засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн тухай хууль, хот тосгоны иргэцэн байдлын тухай хууль, ашигт малтмлын тухай хууль зэрэг 100 гаруй хууль тогтоомжид өөрчлөлт оруулах шаардлага байгаа гэлээ.